Це Бог дерется. Герард имир хутрхи, Давай! Герод Сейчас. Сынго. Ой, ой. Ты это... Сай, я вчера, ты We Were Here, гэт, не гейм, так там, пэн, ты гэт, и ник. Да, так, лю, цгэй. Ты гэт, гэнна, ты так, так, лю, чуэн. Answer lies, гэнэ. Ой, чест Да. данда Ага, гора, ты ещё гэрдгэй. спейс. Ного, улаан. Айс. Уе! Гана. Энэ би үгүй яах ёстой вэ? Юу юу? Дээшээ гарч мардаг гэж чи хэлээдсэн юм сте. Юу дээшээ гардаг, би дээшээ гардаг гэж хэлээгүй шүү дээ. Чи одоогор надад ямар пазл алга ба шүү. Нэм шатсан би. Дэсний хан дээр нэг байх юм алах уу? Аа. Йоо йоо. Ойлгож бол чадчихин. За дараалал нь хилээд байгаа гараанда. Чи Наач өөрөө хэлээ чи би. Надад зөндөө юм. үндсэн тейблийн үндсэн тейблийн хажууд байгаа. Ногоо юм тэр үү? Ийм хажуудалтай нүдтэй юм надад. Аа. Хажууд нь нүднүүдийнх нь өнгнүүд нь ингээд заацсан. Тэгээд А доошо эсвэл ингээд цуулцсан. Цаас уустэй. за За. нөгөө нэг Нүднийх нь өнгө нь юугаар эхэлж байна? цигэр Нөгөө тал нь. цигэр Хоёулаа цигэрээр эхэлж байгаа юм уу? Пецла. За эхлээ хэл хэл өстө. Юунаас эхэлж байна? цигэр улаа цигэр ногоо Бишээ улаа биш биш. Нүдний өнгө нь биш. а дотор тээ Бэчгэрэ. Ок. За. Тэгээд нөгөө сэрээ. За. Буруу юм. Пистай. Түү сэрээ. За. Тэгээд нөгөө нэг X тэгээд юутай. Бөөргхийг ихтэй зураастай. Аа, пистай. Үгүй юм бэ, үгүй юм бэ. Чи наанаас ийм харж өгөхстэй юм заяа. Би чи зүүн талынх нь нүд нь ногоонтой, баруун талынх нь нүд нь улаантай юу вэ? Яг дараалцсан нэг игнэнд байгаа юм. Наач ингээ хоёр талт байгаа шүү дээ. За. Улаан цигэр гэсэн шишээ. Улаан ногоо гэсэн тий. Зүүн тал нь ногоон, баруун тал нь улаан. Тэр чинь хамгийн сүүлд нь биш тий. За зүгээр хамаагүй. Наа чи ямар хоёр юм байна? Сэмбэл нь. Ямар хоёр сэмбэл? Өө. Зээ гэхдээ юутай? Хоёр тал нь ийм илүү гарч ирсэн авш юмтай. Урт. За. А тэгээд нөгөөх нь. А хоёр туг нийлүүлсэн. Урд уртаас нь. Ээч. За, онгойсоо. За, пста. Оо, би орд ирсэн. What the fucking юамор новш нөө. За, надад баахан симплууд байна. 3, 6, 9, 12, 15 симпл байна. Би нэг өрөөнд ороод ирсэн. Пицца. Чам зураг хэрэгтэй юу? Надаа Залар зөндөө дугуул. зураг. Угүй симпл биш зураг. Ийм юу вэ? Пицца. Арын хөл нь морины хөл байна. Урдлын хөл нь тогрууны хөл байна. Толгой нь илжиг байна. Бичнэ. Далавчтай. Амар урт сүүлтэй. Амтан байна. Илжигэ. Илжигний толгой бас бишээ. Тэ юуны толгой юм бэ? Им ямаач юм уу? Үгүй эвэр алгаа. Үсэрхэг амтан бай. Хонь хонь ч юм уу? Хонь шиг ч юм уу? Толгойн Тийм. үсрэхийг юм уу? Нэг тийм амар үсэрхэг зүгээр хонь юм Толгойнх шиг. нь өнгийн нээлттэй. Цагаан толгойтой. Цагаан толгойтой. За тэгээд нөгөөдүүл нь. Цагаан толгойтой, тогрууны хөлтэй. А за олсон Урдсын олсон хөл нь олсон тогрууны олсон. хөл. За. Хэний симбол? Сарнай. За, хоёр дахь нь. Яст мэлхий гэхдээ бүгсэн дээр юм тэгш гэн. Ок. Тэгээд аа хэвчтэй нь юу юм бэ? Гурав дахь нь. Тайлбарлаарай. Цэцэг заяо гэхдээ нөгөө нэг ингээд
бага ингээд юм хүм химчигтэй юм нэг навшин юм гэдэг байсан шүү дээ. Хоёр талд зураас зурснаа голынхыг ингээд татчихдаг. Хоёр тишээ зураас зааснаа хоёр талынх нь үзүүрэн дэшээ доош юм уу? Тийм тийм. За. Аа, пста. Би отаа. Араас зомби ирээд байна. Би ачих юм. Мэдгүй байна. Аа, би өш. Усны ихсэд байна. Би өөр юм олцсон шүү. Ямар урт юм бэ? What the fuck? Үе надаа ямар нэгэн пазл алгагүй шүү дээ. Opened? Opened? What the fuck? Надаа одоо пазл гараад ирлээ. За. Чи нэг гурван пайп байна заа юу? Ирүүлэх. За. Цинкэр, улаан, шар. Энд чи ямар ч өнгө алга. За нэг нэгээр нь онгойлгоод үз үз өстэй. Барин аль нэг нь нэхэр opened гэдэг юм. Тэгээд аль нэг нь хаахаар хаацсан гэдэг. Ямар ч усны төвшөө амар хурдтайгаар нэмэгдчихэ. За би гурал ингэ нээчлээ. Усны төвч ихсээр л байна. Одоо. А пиц та цавэч. Нэмэгцээр л байна. Яха олоотах юм. Чи тисчихгүй дөө. Чаг ямар урт зам бие пиц та. Би одоо яах юм бол? Оо би живлээ. Ой надаа ямар ч юм хаах юм олдохгүй шүү дээ. Ямар биш ямар ч юм. Юу алга. Живлээ. Оо живлээ баста. Одоо ямар ч хийнт алга. Йоо юу хийч үү чи? Болцсон уу? Болцсон. Оо гайхалтай үе. Оранж гэж шүү дээ энэ доор нь. Оо шаш ой. Одоо би ачхай. What is this? Чи болцсон юм. Окей, би дараагийнхаа өрөөрөө орох юм байна. Надад би доош нэг өрөөрөө орсон. Надад өөр өрөө. Boring down the guiding light. What? А миний нэг өрөө зүгээр лайктад цинкэр болчих. Энд нэг өрөө нэгдэхгүй. Ай нэгтчих. Тэр би мангар том өрөөнд ороод ирлээ. Хөөцөлдөө шавал зайлаар авсан. О! Чи ши юм гүрс. Ой, надаа нэг юм проектор байна. Яспи. What the fuck? Яах юм бол би тэгээд энэ. Би нэг аа гана IC. За, чи юу янз яа юу? Наад нэг өрөөний чин дээдлэлт нь юу агойз? Нэг пайп агойз. Өрөөнийх нь дээдлэл пайпа. Хоёр давхарт нэг юм доош нь дэш нь болгодог ливер агойз дээ. За. Тэрийг дар. Тэгээд доошоо буухаар өрөөнүүд тэр нэг газар чирэн дээр байгаа мапан дээр өнгөнүүд харагдана. За. Тэг би хаанаас хаашаа гарах ёстой нь чамд харагдана. За. Би одоо яг одоо ногоон дээр байна заа юу? Чи хоёр ногоо, баах ногоо биш үү? Гурав ногоо биш үү? Хайтант нөө. Ингээд X болсон ногоо. Нэг бол ногоо нь. Надаа юм хаалттай цинкэр байна. Хаалттай цинкэр. Цинкэр нь юу юм? Битүү юм. Бүйн цинкэр нь хаагдсан хаалгал биш. Тэр цинкэр өнгөтэй. Ногоонгийн хаалганууд нь ногоодоор нээлттэй. Улаанууд нь хаалттай байна. Чи улаан X хэтэр гэж энэ мэдэж байгаа юм уу? Мэдгүй. Мэдгүй. Цинкэр нь хаалттай байх лүү. Цинкэр улаан ер нь хаалттай, ногоон нь нээлттэй. Тэгвэл чи наанал байгаа юм байна л та.
Үгүй үгүй, минь амар удаан тэнчлээ байж. Би ирсэн хаалга олох хэрэгтэй. Тэг би нэг хаалттай нөгөө алга газрын зураг байхгүй болчихлоо. Биш ээ. Үгүй чи буцаад дээш очиод дахиад тэрийгэ дарна. Чин байж л шүү дээ. Дарах юм гарч ирэхгүй. Үгүй тэр ливрэ дахиад унгаа. Тэгжээж өнгөнд харагдана. Ямар зайлцсан бэ? За. За би доошо буусаар л байна. Би доошо буусаар л байна. Цинкл ливри хажууд хүрээд ирлээ. Надад цинкл ливр харагдчихэйн. Ливр нь одоо ямар юм байх юм бол? Икселсэн байх юм бах та. Мөн ба. Цинкэр. За бид энэ чинь сайжрах хэвтэй. Ливр нь икс-ээр тэмдэглэгдэх юм болов уу? Мөн ба, мөн ба. Чи наатах чинь дарахаар яаж байгаа юм болж байгаа юм? Надад одоохондоо мэдэгдсэн юм алга. За би цинхрээс одоо хайчих хэвтэй. На ливрэд дарчаад на өрөөсө гараад баруун эргээд зүүн эргээд баруун эргэдэ. Бэжэ баруун эргээд зүүн эргээд баруун. Юм алга байна. Хаалттай байна уу? Үгүй. Оо виста. Зүгээр тань байна шүү дээ. Аа оо бит. За тэгвэл буцаа юу? Бич дээ голны бахта ойлгохгүй циклифер болоог шүү. Ой. Bring down the guiding light. Би энэ чигээрээс ирлээ. Тэгээ би орж ирсэн газар ирчлээ. Хамгийн ихний ордог газар чи орж ирсэн газараас эхэлчлээ. Ирчлээ. Дөө үстэ миний газар зураг байхгүй ч цааш. Энд чинь сайчих хэстэй юм хэлээрэ. Яаж ч гарч юм. Надад ч юм гарч байгаа юм байна. Оо ямар хэцүү юм бэ? Чи ганцхан гарцсан шүү дээ. Ганцхан гарц руугаа яаж гарч юм? Чамаа хаана очив би мэдэхгүй шүү дээ. Уггүй би яг орж ирдэг дэр байна. Одоо яг орж байгаа цагаан сум байгаа. Аа за. За. Зүү ирэг. За. Баруу. Бичээ. Да. Тэгээ чигээр яв та. Тэнгүүд зүү ирэг. Урд нэг мөлч юм мөлхөд мөлсөн сая. Урд тэгээ чигээр яв та. Бичээ та. Бичээ. Ста. Айсан доолог орчлаа. За цагаан сумнасаа яасан гинэ? Зүү ирэг. За. Тэгээ баруу. За. Тэгээ чигээр яв. За. Тэгээ зүүн. Шат өнөө, нэг шат өнөө. Шатар гараад ирцэн. За. Улаан хаалттай байгаад. Аа за тэгвэл зүү ирэг. Одоо энэ чинь зөвхөн гурван тишээ харсан ханал байна шүү дээ. Наач нэг юм байна уу? Надаа нэг улаан тэмдэглэг байгаад. There is nothing. Хайгаад үзтээ нэг улаан нэг бистэ нэг улаан наа улаан хаал гэж хаах юм байх байгаад. Энд чи ямар ч улаан хаалга улаан юм гэж. Тичнээс чинь баруун эрг гараад баруун эргээ зүүн эргээ. За, зинкрэс гараад баруун эргээ зүүн эргээ. Баруун эргэж болохгүй юм. Наа чи зинкрэ хаалга нь хаалттай юм уу? Чи зүгээр хаана байна вэ ста? Очоод надад. Би дээшээ гарлаа. Нөгөө тийшээ нэргээ зөө. Аа за, зинкрэ хаалга. Алттай байна. Нээчихүү. Нэ. Пистэй нүдний үзүүрт ингээд юм мөлхөц зүлхэ шаагаадах юм. Түүн бэ. Яаж ч чиний ингээд анайлгаж байгаа чинь бүр тэлт юм аа. Ингээд муухай амтан дуграад байгаа юм шиг санагдаж байна. За, зинхэр алга нэгтцэн. За, баруун эргэлээ. Ээ тэгээд ногоон хаалга байна уу? Нээлттэй. За, байна. За, ор. Ногоон хаалга. Ногоон руу би зүг эргээд орд. Биш, баруун эргээд орчих. Тий. За. За, улаан руу ирцэн. За, наатах нь. Йоо, бит.
За нээсэн. За байцаагаар байцаагаар хөдлөхгүй байцаагаар. Би улаан дээр байна. Ямар улаан? Улаан левер. За гар. За. Чигрээ яваалаа. За. Тулж гинөө. Тулсан. Баруун хэрэг. За. Зүүн хэрэг. За. Алттай. А биттэй. Буцаа юу? За очоод хаах юм. Үгүй үгүй үгүй. Буцаад нөгөө левер дээр байна уу? Тэр левер байна. За тэр өнөөсөө буцаа гартаа. За. За тэгэд тулахгүйгээр баруун хэрэг тий. Баруун. За. За тэгэд наач нэг шатууг байс тий. Гурван хаан байна уу? Юу яриад байгаа бэ? Тэр ливрийг буцаач шаа. Тэгээд шааж үзье. За байчи. Ливрийг буцаалаа. Тасан. Одоо саяныхаа улаан өрөө рүү явж үзлээ. 12 гсэн. Зүү иргсэн. Улаан өрөө онголттой. Оо бистэ энэ ч үр идэрч байгаа юм. Аа, за би баг олцсон шүү гана. Ой, аа. Яасан бэ? Ногоон левер төгрөө штэ. За. Ногоон левер төгрөөнөөс гарч ирээд зүү эргээд улаан хаалга байгаа штэ. За. Тэгээ би тэнчэнээс гараал болоо мө ер нь. Тий. Ок. Ойлгоцсон. Би олцсон. Надад баг чиний заварчлагаа юу. Би тоглох байлтай за. Инх юм биш үү? Би одоо энэ чинээс улаан тэмрээ нээ чин заяа. Яй. Болвол. Гомдлоо. Гомдстай. Би энэ чинээс улаан тэмрээ нээ чин гүтлээ. Утаж цагаан руугаа яваад цаашаа гараад ногооноо нэгэл болоо биш үү? За одоо цагаан руугаа яаж өгөх вэ? Баахан төөрнөө биш үү? За үгүй. Өөрийнхөө мэдлэгээр шасаг шас зүгээр 3 руу явдırdдаг шас. А би энэ чэнс ирсэн байх хста. Билэг ах. Босоо. Унтраач. За. Бодохгүй хардч. Зя, энэ чэнс байч төглээ. За, цагаан. Аа, yes. Аа, yeah. Хадараа л идэмэр. Цинкэр ливер чинь цаана байгаа. Цинкрийг нээчихээр би хайчгуулээ. За. Чинээс яваад баруун эргээд одоо нэг бид доошлуулах хэрэгтэй зөв. Yes. За. Яа, ямар амар хэцүү юм бэ энэ бүр. За, одоо ногоон левер лүг орч чадна үстэй би. За. Ногоон левер ханаа. За, нээлээ. Нээлттэй. Улаан алга нээлттэй. Яа, за гарсан. За, мань хөлдлөө. Юу вэ? Энд чи шатар байна. Шатар аа, надаа кино байна. Кино? Шатар гэж ямар шатар? Би шатраарч байх. Бидгүй мангар том шатар байна. Надаа тийм юм алга. Энд чи митинг яах? Аа. За, одоо ажиллаж гинүү. Үгүй. Ажиллахгүй. Оо, ажиллаж гин. За. За. Би чи энд гарахгүй байх гэдэг. Аа, за гарч ийн. 4. За, эхлээд яаж ийн? 2 1. За. Шууд яриад яваад дагараа. За. Цагаан тал. Хааны их үү 2 хөдөлсөн. Хааны их үү 2 хөдөлсөн. Аа, нэл би цагаан. За. Цагаан 12 хуваалив үү шүү. За. Тэгээд аа Bishop нь C-ийн 4 лөө. Өөрөөс Bishop. Цагаан. Тимэ, тимэ. Хааши хөдөлсөн. Аа, пиц та. C-ийн 2 3 4. C-ийн 4.
A, B, C, Кино за. Дуусчлаа, пизд. Дахиад тав, дахиад тав. Байж ингэж эргээд болохгүй. Хүүн C-ийн Bishop үзс. Харин хүүн C-ийн 3 лу. C-ийн 3, за. За, буруу байна. Буруу. Нохоо. Ааха. Энэ чинь эргээд дуусахгүй шүү дээ. Та биш юм уу? Тийм. A B C D E F F-ийн 3. За. А морин. А аль тийм морин юм бэ? Хар хар хар. Зай цагаараа, цагаараа, цагаараа. Баруун зүүн. За, бицтэй. Бич бич бич. За, миний хөлдөгийн даваан дээр байна да. Дэлгэцний гол нэг өвчлсэн л юм харагдаж байна. C-ийн 6, C-ийн 6. A B C аль морины C-ийн 6 аха C-ийн 6 руу хөдлөж чадахгүй шүү дээ. C-ийн 6 чи над ABC-ийн цагааныхын талаас тоо. Цагааныхын талаас нь тоол. Тийм. Яаж урагшаа 6 хүртэл явах вэ? C-ийн 3 хүртэл явна шүү дээ. За, наатах дээр 50. За. За, тэгээд хатна. Oh my god. За, retry from checkpoint-ос явчихна. Шайг ойрхон checkpoint дах. Ой за. Ханын. Ханын. Тэгээч мен тэр нэг кино гэж ачаалт болоо тий. Киноноос эхэлж байгаа юм уу? Чүрэнс гарсан юм уу? Бич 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 одоо орж ирж байна. Яагаад байгаа юм бэ та? За, тогтоосон шүү. Киног урд үзэр. Бич бич бич. Стил хэвэр юм болов. Тэвлэх. Хэвэр эдг шатсан. За. Бич хараад хараад. Bishop явсан. Тийм ээ, тийм ээ, хэвэр ээ. Уу явсан. Ишээ. Морь ишээ. За, тэгээд. За, морь. Харийн морь за. Чи чек мэйл хий дуус. Хатна хатна. Ханик чек мэйл. Вэр. Хүүгийн идэд урагшаага хүүгийн идэд дуусаа. За. Энэ хаалга нээлттэй. Би удаа ачих. За, орсон. Чекпоинт рүү чи. За. Би удаа ачих. За, надад 5 ширхэг ном байна. Аа, за. За. Окей, старт шүүд. Эвэц. За. За. Чи надад за наад өрөөнд чи номнууд байгаа заа юу? Тийм. Аха би цуглуулаад яваад. За, эхнийх нь үүштэй тий. Эхнийх нь нэг юм муур шиг юм байна заа юу? Хоёр талдаа гартаа. За, за. А, за, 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 за. Яг хоёр дахь нь аа үсэг дээрээ янтантай. Чи зүгээр боол нь штий. За. За. За, надах чинь сүүлийнх нь нэг юм робот шиг юм байна уу? Завин дээр робот. Тий, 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 тий. Дөрөвт нь гараа өргөцсөн хүн гэж байна. Тий, тий. За, юу гэж чинь? Танаас эхлэх юм байна. Артлын ууш. Аа, за. Номын эргүүл артлын ууш. Шалтгаан чи амархан биш үстэ. Гэтэл би зүгчгийг санахгүй. А тэгснээ чин Истергөө байх хэрэгтэй гэж байна. Сүүлч хатгийн өмнө зүүн тийш явах хэрэгтэй. Алахыг хэлээд өгөл дөө. А за софт руу нэг алах юм алах гээ уршаага. Би хөөе би ёо юм ста. Явж болохоо ажиллаа шүү. Тэгээ төгсгөлийнх нь хар гар юм. Тэгээд дөрөвтөх нь дөрвөлжин талгаа төгөн биз дээ. Оо тийм, гараа өргөчихсөн дөрвөлжин талгаа. За, far east-с эхэлнэ. East, which one is east? North юм чинь east-ний юм байна. Оо, би баруун зүгнээс ялахгүй. За. East-с эхэлсэн.
Тэгээд норт руу 2 алхсны дараа 1 2 pit time. За бурууц. За яг саяных юм байна. За. 1 2 за. Норт руу 2 алхсны дараа. За. Вест руугээ 2 алх. Энд чи ис тэгэхэр вест руу 2. 1 2 за. За. Норт руу 2 алх. 1 2 за. Take a step east before heading toward once more. Бэчи. Чи атсан уулаад. Алдаагүй. Норт руу 2 алхаар зогссон байна. За үгүй. Дахиад нэг удаа уурчлахаас өмнө зүүн зүг биш ээ. Дахиад нэг удаа ист руу алхахаас өмнө зүүн зүг руу нэг алхах. Дүүн яв юм ист вест. Дахиад нэг уурчлахаас өмнө за. Дахиад нэг уурчлахаас өмнө за. Ист руугээ ист нэг алхах. За. Тэгэ болоо юу? Болсон уу? Болсон уу? Болсон. Яа, босс. Яа гэдэг юм бэ? Ямар навш нь юу? Исцэн нэг гişэс. Оо. За. Юу юм бэ? Чи нөгөө хэц та заваа кино тоглолт гэсэн үг. Би ч үгүй нанаса хай. Уцсан. Яа. Исцэн хай, исцэн хай. Итний исцэн тим, хоёр дахь исцэн тим гэж юм байна. Castle and people 206 гарч яа нүг юм а за нэг юм гарч яа нү castle гарсан уу гарсан одоо people гар чи хаа хоёр гаргаагүй шүү дээ шээ алга болгоогүй шүү дээ ок castle people хоёр гарсан уу гарсан гарсан за хаа хоёр гарсан уу гарчлаа гэрэл асаад нөгөө ярь цойло гаравчлаа. Өө нөгөөт чи улам ойртчлаа бид нар чи. Би байхгүй юу? Ашт. Одоо би King and Queen-ийг гарах хэрэгтэй байна зөв үү? King Queen 2 гарч байна уу? Гарч байна. Зүгээр King гарч ирж байна. Үс та. Наа чи юу юу вэ? Хаа хата юу юм? Castle очиц юм. Тэр хүмүүс castle очиж хойлоо хат гараад авчихсан шүү дээ. Гэрэл асаад хойлоо гараад авчихсан. Үгүй ээ. За одоо юу юу вэ наа чи? Хаа хатан castle. Хаа хата юу тултаа гараг байгаа юм? Тултаа гараг байна. Босно. Босон бах уу? Цаа гарчлаа шүү дээ. Дуусчлаа шүү дээ. Явчлаа шүү дээ. Юу ч байхгүй болцоо тайзан дээр. Бид та за. Хайслан тултлан гараа. Оо, наац бүр тайзараа гараад ирлээ шүү дээ. Castle King. Захатан байна шүү дээ. Одоо кинг ин гарна. За. Пипс гарч байна уу? Гарч байна, гарч байна. Тулгаараа, тулгаараа. Болцсон уу? Тулга, тулга. Явахгүй нь цаашаа. За, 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 за болсон. Гэрэл солигдчихлаа. Бэж нан чин одоо юу юмнууд нь байна уу хууч хэвэндэ бүгд гараа авчихсан уу байна уу кинг нэг гисэн те кинг гарч байна уу кинг гарчлаа
За одоо мэд кинг гарна заяа. Гарцсан уу? гарч ийн. Тулцсан юм уу? Болцсон уу? За, за болцсон. Зөвхөн тасалттай байна уу? Аа. Асч дээ нэг юм. Асч дээ, асч дээ, асч дээ. Тэг бас ягаан байна. Биц таавэ бүгд тэ буцаа орчлоо шүү дээ. Ой навч чи надруу үсэрч ийн. Бүгд одоо цайзан дээр юу вэ? Юу ч واخхой. Зөвөр улаан гэрэл санаалтай. Load light нэг сүг шүү дээ. За King нь тулсан гэж найдаа. Тулсан тулсан. Load light асаалттай. Ой, болцсон шүү. Дуусчлаа шүү дээ. Хаалганд нэгтэй чи. Би гарч болохгүй шүү дээ. Би бас гарч болохгүй шүү. Гараач. Йоо, яцаа гарсан шүү. Игээ дарандаа. Би одоо энэ чи яах юм бэ? Энэ чи нэг гიშгэх юм байна. Гიშгэх юм хэрэгтэй байна. Таны бивиш гарч болохгүй байна. Игээ дараач. Болохгүй нь. Апгүй. А суух хэвтэй юм уу? Шааша суух хэвтэй гэж шаас. Эй, эё, my friend эй. Ой. Ой, яасаа хөрх ин авах юм. Эй чи өстө. Бүх гэрлүүд нь унтраагаа шээ. Сүүлэр дээр нь тэр сценүүдийн яаж мэдэх хэвтэй юм бол? Бүгдийг нь унтраа. Цас бүгнөр. Асаа гэдэг юм уу? Унтраа гэдэг юм уу? Унтраа, унтраа. Яах чи унтраач. Гү энэ чинь нэгэн дараа зогсож байгаа хэрэгтэй шүү дээ. Аа. Битээ. Гар. Би гараа явуулсан. Баяртай. Баяртай шүү дээ. Чи наа ганцаар үлдээ. Оо, зүгээр ингээсээ ганцаар үлдээ шээс. Worst friend forever гэж. Өстөр аа нэг төрвэй. Уур арга байсан юм. Байсан баху. What's the sacrifice necessary? Have you been here before? No. Шах. We were here. Ой. За за. Тэгэхээр энэ үтгийн бичлэгийг энэ үрд өндөрлөе. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзцгаая. Удахгүй нэг bad dreams юу лээ ямар юм блэ? Bad dreams stories үлээд нэг team тоглоом байгаа. Дэрэг тоглож магадгүй тоглохгүй ч гэж магадгүй. Тэгээд дараа дараагийн хамтлагийг уулзцгаая. Тэгтэр баяртай.